Нервт тавтай морилно. Энд бид яг бодит мэт тоглох болно. Үзэгчид үзнэ. Харин тоглогчид ялалт байгуулах ёстой. Хараад суралцаарай. Та үзэгч үү эсвэл тоглогч үү? Та үзэгч үү эсвэл тоглогч үү? Та үзэгч үү эсвэл тоглогч үү? Янз тавгайз. Хачаал санагдаад байх юм. Хойл бос юм уу? Чи амьдралаа өөрчилмөр байвал хүмүүсийн гаргадаг эрсдэлийг гаргаад үз л дээ. Би эрсдэл гаргадаг шүү дээ. За. Тэгвэл чи нерв тоглоод үз. Тэгээд чи юу гэмээр вэ? Танихгүй хүнийг үнс гэнэ үү? 5 секундын турш шүү. Танихгүй хүн. Тэр залууг үнсчих. Хөөх. За, баяртай. Залуутай хот руу яв. Үзэгчид чамайг надтай нэг баг болгох гэж байх шиг байна. Би сайн хамтрагч болж чадахгүй л болов уу? Суучхаа. Тэгээд юу болохыг харж л бай. За. Ви мөн үү? Энэ даашинзыг хаанаас авч болох вэ? Миний төрөвч хувцас гээд бүгд алга байна. Тийм ээ, минийх ч гэсэн бүгд алга болчихсон. Дэлгүүрээс гар. Би яаж явах болж байна? Бидэнд сонголт алга байна. Ямар ч байсан би тэндээс гарах ёстой. Чи алдартай болж чадна. Шүтэн бишрэгч чинь шүү. Чи хэнээс ч айхгүй байж чадна. Би аавдаа хайртай гэж бичиж байна. Юу гэнэ? Тоглож байгаа юм аа. Чиний хийх ёстой цор ганц зүйл бол тоглох. Чамайг тоглодог болсноос хойш их зүйл өөрчлөгдсөн. Би тоглохоо боливол яах вэ? Чи бүгдийг алдна. Бидний бүх мөнгө алга болчлоо. Хүлээгээрэй ээж. Юу гэнэ? Цагдаа. Цагдаа, надад тусламж хэрэгтэй байна. Би ингэх хэрэггүй. Намайг чи яаж мэддэг юм? Юу болоод байгаа юм бэ? Бид нууцлаг байх ёстой. Бид энэ тоглоомын хоригдлууд болчлоо. Бид чиний амьдралыг хянаж байгаа. Эндээс гарах цорын ганц гарц бол ялалт. Чи миний нүд болох ёстойг мартав. Үгүй элгүй дээ. Хурдан яваарай. Амьд үлдэхийн тулд тогло. Тоглогчид өөрсдийн зэвсгээ харуулна уу?